Өглөөний мэдрэгүү үзэгчтэй хамтаага та бүхэндээ баярлалаа. Монголын өглөө хөтөлбөр та бүхэндээ шинэ дугаараа хүрэхэд бэлэн болсон байна. Ингээд бид бүхэндээ байнгын хамтрагч Coffee Ben and Tea. Эсвэл телевизээр суугаад харуулан бид бүхэндээ хамт байгаа та бүхэндээ баярлалаа. Энэ өдөр дэлхийн түүхэн хуудаснаа. Ямар онцлох үйл явдлууд болсон бол хамтдаа үздцгээе. Оны 10 дугаар сарын 11-нд 19-р зууны Африк гаралтай Америк зохион бүтээгч Александр Майлз автоматар нэгдэж хагдаг лифтийг патентчилжээ. Тэрээр зочдуудлын дөрөв давхарлуу гарахаар охиныхоо хамт лифтэн сууж байхдаа лифтний хаалга онгорхой байх үеийн ашиглалтын аюулыг анзаарч харжээ. Ийхүү хаалгыг автоматар онгойлгож хаадаг дизайны төслийг боловсруулж патент авах хүсэлт гаргахаар шийдсэн байна. Үүнээс өмнө ихэнх лифт уураар ажилладаг байсан бөгөөд лифтний хаалга гар ажиллагаатай байв. Лифтний ажилтан хаалгыг гараар татан нээж хаах ёстой бөгөөд хэрв дотор нь хэнийгэн байхгүй эсвэл ажилтан хаалгыг хаахаа мартсан үед мөн лифтгүй давхарт явж байгаа хүмүүс осолдох тохиолдол гардаг байжээ. Түүний бүтээсэн төхөөрөмжийн шийдлийг тайлбарлавал лифтэнд бэхлэгдсэн уян тууз давхар бүр дээрх бөмбөлөгтэй шүргэлцэж улмаар лифт зогсох үед хаалга автоматар нээгдэж хаагдах боломжтой болсон юм. Тухайн үед майз үсчин хийдэг байсан ба дулуутын үл хөдлөх хөрөнгөд хөрөнгө оруулалт хийдэг байжээ. Тэрээр нэгэн цагт баруун хойд нутгийн хамгийн баян хүн гэж тооцогддог байв. Майс 2007 онд үндэсний зохион бүтээгчдийн алдрын танхимд багтсан байна. Оны 10-р сарын 11-ний өдөр Теодор Рузвельт онгоцоор нисэж үдсэн Америкийн нэгдсэн улсын анхны ерөнхийлөгч болжээ. Рузвельт 1901-1909 оны хооронд Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн албыг хассан бөгөөд үүний дараа 25 дахь дэд ерөнхийлөгч, Нью-Йорк мужийн 33 дахь захирагчаар ажиллаж байв. Дэлхийн анхны моторт онгоцыг зохион бүтээж нисгэж чадсан Артур Райтуудтай ажиллаж байсан нисгэгч Арчибальд Хогсей түүнд анх нисэх саналыг тавьсан байна. Теодор ихэндээ татгалзаж дараа нь эрс шийдэмгийгээр нисгийг зөвшөөрөн онгоцон суусан гэдэг. Тухайн үед ерөнхийлөгчдийг онгоцоор нисгэд хэтэрхий аюултай гэж үздэг байжээ. Тиймээс тэрээр нисэх болсон тухай олон нийтэд зарлахгүй байхыг хүссэн байна. Тэд Миссури мужийн Сент Луис хотын ойролцоох Кинлоч талбайгаас Рейд Флэйр хэмээх онгоцоор хөөрчээ. Хогси маш болгоомжтойгоор 2 тойрог буюу нийт 3 миль зайг 3 минут 20 секундэд туулжээ. Эхний тойргийн дараа л хүмүүс тус онгоцонд ерөнхийлөг суусан гэдгийг мэдсэн ба энэ үед Рузвельт доош тонгоон цугласан олон руу харж баяр хөөртэйгээр далалжээ. Түүний гар даллах үеэр толгойд ирнэ үндсэн уутанд хүрхвээ гэдгээс айсан тул нисгэгч болгоомжтой байхыг анхааруулсан ба энэ онгоц нь хөдөлгүүр унтраахад зориулсан хавхлагын утас байв. Үзэгчид айсан бодолтой онгоцыг анхааралтай ажиглаж чимээгүй байсан гэж Times сонин бичжээ. Рузвельт онгоцноос буусны дараа хийсэн анхны үйлдэл нь нисгэгч Хогсен гарыг хүчтэй сэгсэрсэн явдал байв. Тэрээр гайхалтай байлаа. Нэгдүгээр зэрэглэл энэ бол надад тохиолдсон хамгийн сайхан туршлага байлаа гэж хэлжээ. Тэр оройд тэд амбан захирагчийн бэлдсэн оройн зоогт өргөцсөн бөгөөд энэ үеэр ерөнхийлөгчийн царай гэрэлцээр байсан бол нисгэгч Хогсей тухайн үед хариуцлага алдсан бол Америкийн ард түмний өмнө буруутай болох байх гэж төгшиж байсан гэжээ. Хөтөлбөр үргэлжлээд зочны ярилцлагын цагаар тав хүндээ хүрч байна. Манай өнөөдрийн зочноор комедиан Баярмаа оролцож байна. За өглөөний мэнд хүргье. Өглөөний мэнд. За сонь сайхан юу байна? За эсвэл гүүгээд л байна да. Юу юм амжуулчих гал. Хувийн ажил, хувьсгалын ажил гэж бодоос. Хүүхд чухтлаа авлаа. За одоо чинь бас нарахгүй штэ нөгөө ихэр одоо багны ихрүүд байгаа юм чинь тэгэл ер нь нэлээд байгаа бах та тийм ээ. Амир ээ амир. За өглөөг ер нь хэрхий эхлүүлдэг вэ? Аа. Би ч та өглөө тэгэл ёстой нэг хоёр настай хоёр ихтэй өсдүүлээс ирнэ. Аа. Тэгээд босч аваад өглөө усаал ёстой өмх юм байгаа. Тэгээд амьдралтайгаа алцал тэгэл явна да. Ер нь өглөөг тийм инээд хөөрөөр ч юм уу ер нь яаж эхлүүлвэл танд гоё байдаг вэ? Өглөө юу? Тий.
ер нь болдог бол ингэж ихлүүлэх гоё доо гэдэг шиг тий. Гэхдээ нөгөө өстой реклам реклам дээр гардаг шиг сэрэл бүү аад шуурал гэдэг бас хайхал байм тий. Тэгтээ яг хуу нөгөө 22 тунчл өглөө бас их ирц ирэхэд гай хөтэм санагдчих шүү. Нэрээ тийм баг шүү тий. Шүн оройтож унтах тусмаа өглөөдөө нэг юм яг хэцүү толгоо өвдсөн ч юм уу яг хэцүү байдалтай. Ирц унтчвал дайжгүй санагддаг шүү. Хайос тайдын тоглолттой үе бол нэлийн оройтож одоо харих нөхцөл байдлаа зөндөө үүсдэг баг тийм ээ. Гарна. Яг шүн нөгөө харчаар тэ нэг тоглолтын дараа хүн чинь нэг юм юу авчдээм шүү байгаа юм мэдгүй юм. Аас нэг юм яах вэ гэдэг юм уу яах юм тэ нөгөө хөвтгөр ингээд тэгээлчдэг байж ингээдчдэг байж ч юм ингээдс нөгөө мүд наршихгүй тарих ажлаа салтгүй. Тэгээл нөгөө алган болго тарчсан бодогтой ингээ унтахгүй нэг тийм юм ингээ ялгарчаад ингээч бас нойрог олцоод идэх тоглолт. За авьяаслаг монголцууд тайзан дээр бол манай А баярмаа бол өөрөө юу гэсэн маш сайхан ирчүүчтэй сайхан гарч одоо эхлүүлсэн ер нь өөрөө ер нь бас тийм цоглог хүн үү эсвэл тэр дүрийг зориуд дээр бүтээсэн үү яг уу ер нь бас хүнд суур юм байхгүй бол гарч ирэхгүй л ах л та тий тэгээд өөрөө л дажгүй мэдээ цоглог хүн гэхдээ хүн ер нь нөгөө нэг юм мэддэг чаддаг юм а хийх юм бол айгүй цоглог бэд юм шиг надад санагдсан тий одоо жишээ нь би тэнд ингээ гараад нэг ч хүнийг нэг ч удаа нээлгэж чадаагүй бол би тэнд 1000 цоглог байгаад энийгээд явах тээ нэг мэдрэл муутай юм шиг л харагдав шүү дээ. Тэгэхээр хүү яах вэ? Яг өөрийнхөө чадчаа зүйлийг хийж явах та тийм өрт итгэлтэй ирч хүчтэй байд юм болов гэж бодож байна. Нэрээ хүнийг инээлгэнэ гэдэг чинь бол их авиас гэж бодож байна л да. За тэгээд энийхгүй бол бүр хэцүү дээ. Ер нь танд бол тийм маш олон л одоо дорсомжууд байгаа байлгүй дээ тийм ээ. Тэрнээсээ сөхөж ярил ер нь. Гэхдээ яах вэ? Одоо би чинь нөгөө комеди гэдэг яг нэг жил л болж байна. Тэгээд энэ хугацаанд заа нэг 60 гарын тоглолт ч юм уу те тэгээл халтуур юм юм явна. Тэ айгүй хэцүү нөгөө нэг юм олон 300-аас дээш хүний үйл ажиллагаан дээр ингээд stand up comedy хийх гээд нэлээ ууцсан хүмүүс дээр орох айгүй хэцүү те. Тэгээд нөгөө би ч нөгөө нээлгч гээд юм яриад байдаг. Тэгэнгүүт энд нэг ширээгээрээ дуулаад байдаг те. Энд нэг ширээгээрээ ингээд юм яриад байдаг. Тал намайг сонсоод тэр зал ингээд өөр дээр авах айгүй хэцүү. Дуулдаг байсан бол би одоо бичгэдэл дуулаад зөвөр бүгдийг нь басгаад үжиглүүлэл гараа авчмаар байдаг те. Тэнгүүд нэг юм ярьчих гал тэнтгүү үзэж тараад тэр ёстой айгүй нурууны хүс чахруулаад. Одоо нөгөө амиа хорлчмор санагддаг гэдэг. Тэр юм дуулдаг та. Ер нь тэгэл шууд та бүхний ярьж байгаа тэр импровизацараа ингээд шууд хуурга хуурга явдггүй ер нь бас нэлээ ингээд тактик та яг тэрнийхээ системийн дагуу бас явдаг юм болов. Одоо мэдгүй миний хувьд нөгөө комичэн алхаа өөр өөр их арга барилаар үздэг юм санагддаг. Би ер нь айгүй их юм нөгөө бэлтгэл гэдэг юмд амар итгэдэг юм багхгүй юу тэр яг тухайн нэг юугаараа явхаас илүү аа за би ийм газар очин тийм хүмүүс байна ийм тохиолдолд ингэ шүү гэдэг айгүй бэлддэг яг хоо яг суурин дээр нь ингэ хийх үе байна л да а зарим комедиант харахаар ингэ л аа очивол харж байгаа хичнэ гэл яг тэргүүрэл хийчдэг чаддаг те миний хувьд бол одоо бэлдэх жоох юм чухал гэж үздэг учраас нэлийн бэлдэж байгаад гарч ирсэн комеди хийх шалтгаан за сэтгэлнэр нь хаанаас гарч ирсэн болоо Сэтл яг уу би ч өөр юм уу гэсэн тайзны донтой багасаал тэгээл нөгөө сургууль цэцэрлэгийн хамгийн урдлыг үздэг юм бүхэм дээр л гүйждэг бүжиглэн дуулна гэж чадахгүйч тэгээд яг уу нөгөө тайз тайзыг оролдож үзэж байгаа стенд ап комеди юу н хийгээд үзвэл ямархан юм бол гэд бодож байгаа л манай үеий л бас нэг чи хийгээд үзэж яг чадна да гэд гоё нь бас нөгөө эмгтээчүүдийн комеди круу гарцсан байсан аа тий манай бизнестас гарцсан тэгээл очиж үзсэн дээ Түүнээс одоо шууд нөгөө ирчүүдийн комеди клуб руу очоод тэнд дотор нь ингээ үзэлцсэн бол мэдхгүй магадгүй би чадахгүй ч ахсан юм уу. Сайн мэдхгүй байна. Тэгээд тэр нэрээ ярих ярих юм бас нэг өөр байгаа. Болж таарч байна шүү дээ тийм ээ. За тэр идэх бол бас нэг жоок нь бол арай нэг өөр сэтвэнч одоо янз янз юм авах. Тэгээд тэнд дэр бас нөгөө замын зацсан байсан болохоор бас нэг болж явах шиг байна тийм ээ. Тий, салхины хаалаад өгсөн гэдгээр. Аа ер нь тэгэл комити хийн гэл одоо манайхан чи бид бүхнийг ингээл нэг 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 шоолол за хаяа нэгэл хоч өгөөл их явуулдаг штэ тэндээр ер нь та юу гэж боддгоо хаяа бас тоглоом томтой дээр гэж боддгоо ер нь хүн нэр тоглох чаа бол ингээд тоглож байгаа гэдэг юм ер нь тэр талаас нэг ярил яг хэрвээ хүнийг одоо үнэхээр хийж маазармар санагдвал тэр донд бас давхар өөрийгөө хийгэрэй л гэж хэлмээр юм дий тэ өөрийгөө дөвлөгчл хүм бол одоо юу л тэр чин одоо бас авцалтгай очиж байгаа юм л да тэгэхээр хамтдаа л би ч мяа те одоо тэгээ чи минь ч мяа байна да гэдгээ ингээд тайруулад өөрийгөө хамруулчихвэл их зүгээр гэж бодож байна. Нэрэл тийм байх та. Тэгэхгүй бол нөгөөтгэнд ястал тоглоом таатан дээр гэдэг шиг юм болно. Тийм тийм. Одоо нөгөө
манай комедийн мөх хатын номон дээр өөрөөрөө байх өөрийнхөөрөө байх өөр гэж бичсэн. Тэр нь надад аягүй таалагдсан хайхгүй. Одоо би жишээний энэ орж ирчихэл би өөрийнхөө энэ гэж чамаг учир зүггүй л ингээл хийгээ шоолоод байл тэр чийг утгагүй шүү дээ. Тийм. Тэгээ би бол өөрөөрөө байгаа. Өөрөөрөө би өөр хийх зүйлийг хийж байгаа. А тэгээд нөгөө хэмжээндээ байх юм ин хэмжээнд нь байлгаад үнхээр чи хүм муулмар санагдаад байл давхар өөрийгөө муулаарай л гэж захиа. Нэр бас тэр чинь зүгээр арга техник байж штэ тийм ээ. Тийм. Нөгөө тийм штэ. Томцохгүй штэ. Томцохгүй штэ нэрээ тэгэл адилхан энийгэд штэ тийм ээ. Аа. Ер нь ахту хамаатан садан за ер нь ойрын хүрээлдүүд нь комеди хий гэдэг ихлээр ерхийл хүлээж авсан бол. Яа би чи нөгөө нэг алдарт их одон гэл тараадаг энэ тэнэг төмрөө өхийн орон тэрэгтэй хөхтэй төрх зам тавиад өч хөрсөхөө гэд өөрөө нөгөө өгүүлбэр гаргаад тэрийн яг нь сайт майтаар ингээд нийтэлсэн чинь нэг нэлээ явцсан байхгүй юу. Тэгээд тэр донд ингээд ээжүүд мэжүүд ингээд хүмүүс аягүй хараасан. Тэгээд хүүхдийн мөнгө нэг хэсэг болсон шүү дээ. За тийм. Тэгсэн аав уцтал за хүүхдүүд чи мөнгө яасан сасагчжээ гэл тэгсэн чинь тэр үл өрчихчихв. Хөрсөхөө хөшөө ингээд хараад ингээд жах шүү дээ. Тэгэл яг уян занзаар л хүлээж. Тэнгүүт нь одоо сөргүүлээ дарамтлаж байгаа шүү таавыг. Олон юм яриад л өрчээр шүү. Аа зөө зөө. Тэгэл чи биг болж байгаа юм чи. Одоо тэгээд нөгөө юу гэмдээ хүний ялалт гэдэг чинь их 24 оны сонгуульд ялаад чи орол ээж авта загнал шүү дээ тий. Юу л хийгээ яваад байна гэдэг. Тэгээд хүний аягүй гоё юм ялцсан мэдрэмж ээж авта загнуулахгүй байх юм бэ. Одоо ээж аваг загнахаар те өөр чинь жоок болгоо шүү гэдэг аягүй ялах тактик олцсон гэх юм нэг талдаа. Яс инээдэн болгоо л хэлж. За баярмаруу одоо захим хуудасар ч юм уу би одоо комеди хийх гэсэн маач гэдэг юм уу ер нь бас нэг юм зөвлөгөө өгөөч гэдэг ч юм уу нэг иймэрхүү мессеж хатууд ирнэ ирж ирсэн үү? Ирж байгаа. Тэн дээр бас ямар хариулт өгч байна? Ер нь комедиа хийнэ гэдэг хэрэгцүү вэ? Энд дээр одоо бас манай телевизэг үзэж байгаа бас иймэрхүү сэтэлтэй ийм комеди хий гэсэн бодолтой охтууд бүсгүүчүүд бас хандаж юу гэж хэлмээр вэ? За ер нь комеди хийх эрх бол хүн болгонд байгаа тий? Бүгдэнд нь комеди хийх байгаа. Харин яг энийг одоо бодож олоод тий? Энд чинь бол зохиох урлаг. Хүнийг яаж нийлэх хүн зохиож бичин тэрнээс өөр тохиолц инээдтэй юм найзуудаа ярихад инээдэг шиг өөр тохиолц инээдтэй юм гараад ярихаар хинч нийдэх байхгүй юу? Тийм. Тэгэхээр чи энийг сайн бичиж яг чадах уу тий? Тэгээд тайзан дээр гараад ярихад чи маш олон хүнээс нэг бол цаашаа л хүрсэж магадгүй нэг бол маш их дормжлыг хүртэнэ. Комединд хийвэл тэгээд чи энийг ингээд хүлээж авч чадах уу тий? Энийгээ цаашдаа ингээд амьдралыг чинь трама гэж хөөе тий одооний жинзэн нэрлдэг энэ трама болоод явахаар байна уу? Эсвэл чи үнэхээр тийм сэтгэлийн хаттай юм төвчээртэй даваад гарч чадах уу? Би алцсан гэж бол хийх хэрэг нь чам байгаа. Тийм болохоор одоо оролдоод үзээрэй. Одоо манай клуб ч гэсэн цаашдаа гişүүд нэмнэ. Тэгээд эмгтээчүүдийнхээ дуу хоолойг одоо янз бүрийн өнгөнгөөр гаргах бид нар сонирхолтой. Би ч одоо төлөхөө нөгөө ээжүүдийнхээ дуу хоолой болох сонирхолтой учраас та өөрсдийнхөө дуу хоолойг хөрхийг хүсчихвэл одоо стенд ап комеди хийж үзээрэй. Open mic оролцоорой. Ер нь хүний инээд төр хооллно гэдэг бас сайхан л дээ. Жаргалтай инээд төр бол. Тэгээ тэнгуй залуучдаг бол гоё тий. Харин тий. Йоо. Марцсан нэр үнэхээр ингээ марцсан байна. Ингээл байна гэхээр таныг ер нь хүлээх хүрээлттэй хүмүүс их олон байдаг байх та тий. Тий яг найз нөхөд юм уу ихтэй тэгэл практикийнхаа нөгөө бас л хөгжөөдөг. Аа. Лоо бөөнд уулцсан ингэн гэл би завгүй юм аа тий. Бама байх тулцэл та гэл тэгээд гоё мэдхгүй нэг одоо энерги нь байд юм билгүү дээ тийм байна л да. Олон хүний энергиг бас ингээд мэдрээд тэн дээр хариу одоо урвал гэдэг шиг тийм үйл үзүүлнэ гэдэг чинь бас нэлээд мэдрэмжтэй байж хэрваргийн одоо аав охин бас хийчдэг зүйл бас биш л бахал та. Тэрс нэлээд юм болж ичл. Тэл юу юм уу? Эцэттэй явж авч нөгөө бүх юмнес өөр гэр бүлийн юм үжил гэдэг шиг би өөрөө нөгөө айлын дунд дээр ихчтэй доороо бас хоёр хэрэг хэрэгтэй дээ таахгүй. Тэгэл тэр чинь нөгөө ээж аавын учрыг олно, нэгчигээ аргат нь дүүнэрээ сургана гэл ерөөс намайг хин ч ингэж алюмин гэдэг хүн байгаагүй. Тэгээд ерөөсөө ингэж бүгдийн учрыг олж гүйсээр агаад. Анханасаа тэр гомдоод хэрэггүй гэдэг бол мэдээд өгсөн биз дээ. Оос гомдлохгүй яа тээ. Ах гомдлоо гэл штэ. Би танаа өргөмөл хөөхт юм аа. Сүултээ эвлэрэл хинээс авсна илчгэлч охин гомдохгүй. Бас явуулаад те. Яг үнэхээр өстө эви минь гэд өсүүлж ирсэн бол би сандгүй. Яг хөө тэгэл өссөн. Тэгтээ тухайд хүүхд тахта ээж авд бол хил гомддог гэсэн үйл аа л ганцаараа нууцаар үйл аа л те. Ин гэрт
Одоо нэрээ надаас бусдын л хийж хоёр хайрладаг гэл. Тэгээ одоо болохоор ингээд эргээд эсэргээр би нөгөө хамгийн юм хүчтэй дайч хүүхэд нь болцсон. Аавыг тухайд загнах хараа. Чамд л хэрэгтэй чи л амьдрахад чи л ингэн л гэдэг тэрийг ерөөс ойлгохгүй намайг л ингээд ил атлаад байна гэсэн намайг л ойлгохтой явуулах гал тэгж үйлчлээс юм байл. Тэр сагур ус бол эцэгхийн хайр бас сайхан биш та их алсуур. Даа ялгүй одоо манай аавд ч юм бол нилэн ер нь танаа аав ер нь хэрэг шөвгддөг байсан бэ. Аа шөрөвчтэй ёо ёо амир. Одоо манай авч ингэдэх их ч юм бол чадахгүй гэл. Манай их чаг үгүй тийм зөөлхөн характертэй. Тэгэл тэрийг харцсан л байгаа байхгүй тий. Тэгэл над дээр ирэл нэг өөрийнх нь дүүгийнх нь хүүхд надтай ч цо тэгэнгүүт. Гүүд энэ тэрний хүүхд одоо тэрэн дороо тийм авцсан гэж шүү. Хөөөр ингэсэн гэж шүү. Тэгэл ерөөсө ингээл хай байрыг намайг шөрөвтчдэг. Тэгээ хөөр хитэ нөгөөтх нь тэгээд хүсэнд нь хүрж байгаа мó яаж байгаа яварч исэн тэгэл үзэл бай. Манай баярмаа тэг нилийн шарттай. Ер нь шарттай юм байна тий. Тэрийг нь бол бас аав нэддэг болохоор нэг шарын зүгт хүрдэж өгч штэ тий. Тэгвэл магадгүй бас нэг хит их эрхлүүлэгч байдг юм уу? Тиймэрхүү нэг толгойг нь нилээд ивэл бас болохгүй гэдэг талч бас байсан байж бас магадгүй тийм ээ. Тийм. Тийм нэг багын насанд нь шүү дээ тийм ээ. Гэтлээ эрхэлсэн бол би энэ одоо олон үний аявыг олоод тий ингээд бүх юмыг амжууллаад гүйж чадахгүй уйлал хийчихсэн би сайн бол тийм гэтэл нөхөрт гомд бол. Одоо ингээд та бүхэн маань бол ер нь нийгмийг бол нэг талаар нь маш сайн шүмжилж байгаа хэдийч нөгөө талаар нь бас эмчилгээд үзэж байгаа хүмүүс гэж бас ойлгож байгаа. Тэгэхээр бол одоо нийгэмдэр ингээд янз янзын бодит кейсүүд дараа дараагийн бас нэг иймэрхүү юмнуудыг гаргаж ирээд та гэсэн бодож байгаа зүйлүүд их байдаг билүү дээ. Тий. Яг хөө миний л мөрөдл өөрөө би хоёр ихрээ яг төрүүлчихэд тэрэн дээр суулгаад төрөл памперск болцсон. Памперсаа дэлгүүр орох гэсэн чи би таахгүй. Ингээд жоох явах гэхээр л машин ингээл гараад ирдэг. Тэргэнд нь тустай зам байдгүй. Би дээш өргөж хүчирдэггүй. Ингээ би зам дээр үйлчсэн байхгүй. Ямар хэцүү юм бэ? Нэг хүүхд тахта би мэдрээгүй л дээ. Тэрч өргөчдөг, тэврээ явчихдаг. Тийм. Тэгэл энэ хот ямар амар хүүхдэд ээлгүй юм хот юм бэ гэд. Ялангуяа энэ олон хүүхдтэй, хэр хүүхдтэй ээжүүдд бол үнэхээр хэцүү хот байлээ. Тэгээд би яг алтарт их одон тараасан өдөр амар гайхсан байхгүй. Яагаад ээж байна гэдэг чинь үнэхээр хүнд хөдөлмөр. Энэ улсын одоо хамгийн чухал нандин хүмүүс бол Монгол улсын иргэд шүү дээ. Тийм шүү дээ. Иргэдийн Монгол улсын иргэдэд хэн бий болох ч юм. Ээж нар харж бий болох ч юм шүү дээ. Тэгэхээр ээжийг ядаж ингээд хүүхдээ аюулгүй дэлгүүр ингээд ороод хүүхдээ хүнсэг цогцолцох боломжийг нь бүрдүүлчих хэрэгтэй байхгүй юу? Тийм зүйлийг хийхгүй замынч гаргаж өгөхгүй ч яагаад талбай дээр бүүнд нь цогцоллоод одоо өгдөд. Тэгснээ хамгийн бүр сонин нь тэр одон авсан ээж найраа хийх өрөнд ордог. Иргэд. За нэг тийм тийш байгаа нэр. Нэ я найз нөхдөнгөө хажууд харж авахгүй. Тэнгүүд өө найраа хийх гээд банкнаас нэг тэтэн сая зээл авсан. Яа надах чи нэр бас л. Яагаад ингэж энэ яг үр хөвгүүд манд хэрэгтэй зүйл хийхгүй байгаа мөртлөө тийм сонин төмөр тарааж өгснө. Тэгээ давхар өрөнд ороод байгаа тийм. Бүр тэрийг би ингэж яг амар их гайхсан байхгүй. Тэгэл за энэ тухайлста дугармаар юм би чаддаг бол нэрээ мэдгүй нэг хороо дотор ч юм дүүргийн хэсэгхэн газар би нэг юм шин баригдж байгаа хороолыг юм тэрэгний замтай болгоод үлгэрж шээ болгоод үзүүлчих юмсан. Тийм бодлоор л ах их нэг юм сэтлэн төрж эхэлж байна. Нийгэм өөрийг энэ баярмаа комеди болоо гэдэг шигтэй ер нь бас нэг юм сэтлүүдийг санаас нь гаргаж ирж байна шүү дээ тий. Нөгөө хүүхэд гэсэн юм болоо гэдэг шиг. Одоо өхнөө ингэж дуур гэлээ одоо тэнгэр хурхаа харсан юм болоо. За таны хувьд төгс байх, төгс бүсгүй хүн байх, ер нь төгс эмгтэй хүн байх гэдэг юу гэж ойлгодог вэ? Төгс гэдэг чинь өөрөө төсөөлөл юм биш үү гэж би боддог байхгүй юу? Одоо нөгөө яг тим эмгтэй төгс гинэ гэдэг тодорхойлт байхгүй. Зүгээр хүн болгоо өөрөө толгойд нэг зүйлийг төгсгэе батцсан, төсөөлцөө. Тэгээ за би нэг ийм харагдчихвал би нэг ийм мэддэг болчвол за би нэг ийм авчвал би яг төгс болох гэдэг нэг тий. Тэгээ мэдхгүй би ирж чар ирээвэл яг төгс харагдах гэдэг нэг өөр өөр ингэсэн ийм төгсийг ийм төсөөлөлтөд би болгоцсон л яваад байт юм шиг. Тэгээ төгс бол дуусшгүй тий угсан байхгүй. Нийтэлтэй төгс гэдэг өөр шунал гэж би боддیں۔ Хүний шунал ахгүй дуусна. Ер нь бидтрийн нэрээ яриан төртөл тэгдэг штэ. За миний найз нэг ингэчих юм болж хэвээр та төгсрлөө гэж ярьдаг штэ. Тий. Гэтэл яг би жишээ нь өөрийгөө би төгс болоо гэнгээ болоод бодоод явж исэн чиний нүдэр би төгс байж бас болно шүү дээ тийм. Тийм. Тэгэхээр
ингээ өөр өөрийн төсөөлөл өрөөч биш ер нь ингээ өөрийгөө нэг ажиглаад гоё тий өөртөө байгаа зүйлтэй л нөгөө хүн болгоны нөгөө хилдэг өгрүүл эргэл орчдгөл юм бэ байгаа юм дагаа сэтгэл хангалуу тий тэгээ жижиг жижиг юмнаас гоё аз жаргал кафег мэдэрдэг байв л гоё л гэж би бодчих. А баярмаа өөрийгөө хэр урамшуулдаг бол маш олон одоо бид бүхэн ч адилхан нэг нийгэмд одоо амьдарч байгаа адилхан л стресстдэг адилхан л байдаг. За тэгээд өөрийгөө ер нь хэрхэн урамшуулдаг юм болов? Би тэрийг яг 5 жилийн өмнө сурсан. Тэрнээс өмнө бол ерөөсөө өө мөгтөө бол ерөөсөө хүүхдүүдтэй ээж авдаа гэл тэгдэг ч юм уу ингээл гоё мэдээ бол ингэдэг. Дандаа юм өөрөөсөө босдруу цацхыг хамгийн түрүүнд боддог байсан. Тэгээд тэгснээхээ хүчинд эргээд өөрөө буцаа ядраад байд юм билээ. Тэгэхээр одоо ингээд яг ямар нэг юм бол өөрийнхөө ингээл нэг жижигхэн дуртай чихрээ аваад идэх ч юм нэг юм тэрийг идчихсэн аир баярч баярлаад юм. Өөрөө өөрийгөө имжчихгээ жижигхэн баярлалдаг үйлдэл хийдэг болцсон. Ядраад байвал өөртөө халуус тусаад хөвтчихдэг. Өөрөөсөө гойж байгаа тий. Харин над туслаад хөвтөд харчихч баярхан мэд хөвтчих. Тий гой хүнд хилжий тий. Баяртай ч хилжий, цовлонтай ч хилжий. Хилэхгүй нөгөө гүрийг би чадчих ингээл тэгж дүр эсгэж авсаар аваад өөрөө төлөлдөд юмшсан гэсэн. Тэгэхээр гой хажуудахтай гоё тий жаргалтайгаа зовлонтойгаа нуулгүй хилээд гоё ойлголцож байгаарэ гэж хэлсэн. Танаа гэр бүлийн хүн ер нь тантай адилхан бас юм алей хөшин мэдрэмжтэй юу эсвэл эсэргээрээ ер нь нэлээн одоо юм бодит хүн гэж ярьдаг шүү дээ тийм хүн үү? Цаа ч нэг тийм бүр юм миний левлэс юм дээд левл юм тийм хашиг хүн гэх юм уу? Тий амар зүүн зүг орж ирдэг юмны ингэж эрхэн л юм болохоор юм том тойр гардаг. Би жишээ нь одоо нэг ойрд ингээл аягүй хрилли хийгээд байгаа байхгүй хрилли санал ирээд тэгэл за энийг яаж хөдгийчихүү гэснээр би ёо шинэ жог бичихдахгүй наа гэж яваадсэн чи. Тэгээд чи өөр юм хачаач юм да цаг гаргаад ахар чи яаж шинэ жог бичих юм гэдэг тийм ингээ яг миний яг ингээ юг ваза хилчдэг нэг юм тоглоом ч юм шиг мөртлөө үннийн ингээ хилчдэг юм. Арай юм дээд төвшний нэг тийм ирвээ. Ер нь бол бас нилээн юу байх нь вэ штэ тий. Сүртэй барьцаалахгүй. Ер нь тийм гэж байна. За ингээд бидний ярилцлагыг хүлээн авч манай студиг сайхан инээд хөрөөр болохоосон танд баярлалаа. Манай эспентелизиг үзэж байгаа үзэгчд хүртэл бас сайхан өглөө эхлүүлж байгаа гэж найдаж байна. За намайг урьж оролцсон та бүхэндээ баярлалаа. Тэгээд үргэлж инээмсэглэж яваарэ. За баярлалаа. Ингээд Монголын өглөө хөтөлбөр өндөрлөж байна. Та бүхэн манай өглөөг инээдгээр баяр баясалаар өгтөж байгаарэ.